Max. Нөгөө ч яач вэ? Одоо боод ирэхгүй шүү дээ. Цагаан амсна хөтөө да. Цагаан амсна уу? Цагаан уу? Би цаахгүй. Наш. Ичи. Наад нүр чи яац юм бэ оноо? Хуй. Халуута. Яац юм бэ? Ямар цаваа харагддаг юм бэ? Хожи наад хоол моол идчих та ам ам хачиж ил та. Яг наад чин цаваа нас гэсэн. Тэ? Халдаа шүү наад чин. Халдаа ч бач гэдэг цаваа юм. Чи одоо энэ ч хүн биш гэж жоон цэвэрх юм байл та. Чамд одоо хүн үзэлгүй. Үзэлгүй шүү. Хоёр ямар өөдгүй юм бэ? Гөөдгүй гэж чиний төлөө хэлж штэ. Юу та уурлаа та? Харин тийм юм хаалц багтаж. Ямар гоё би бүр сэтгэл санааг өөрчлөж чамайг гэж хэлсэн чи. Нэрээс тэ гоё олч чи. Байна. Мишэлээ. Яасан бэ? Цагтаа. Юу? Дөрүүлээ уузна гэж тохироо өгдөө. За. Түл бид гурал уузчаа. За ажилла амжууллаа. Цагтаа ажилла болчихлоо нэ. Сарнай ач уу. Чи сарнаараа залах та. Тэстэ гоёлчжээч. Сарнай биш. Сарнай. Хүү яа надад ноотой байгаа юм бэ? Нааш ачи. Тэр индэн. Чи нааш. Нуугаад байгаа. Чи чи ягаад цаашаа харчих нуугаад байгаа юм бэ? Бэс юм уу? Бэсээ сайн ирлээ шүү дээ. Мишэл хэлээ. Амжихгүй гинэ. Аа за. Кофе цайлах уу яах вэ? Үгүй сарнай. Наад нүүр чинь яац юм бэ? Яачгүй. Сарнай. Миний найз чинь бүр батгарсан байна шүү дээ. Ямар цаваа харагддаг юм бэ? Ямар шижгэн юм бэ сарнай? Наад нүүр чинь. За зүгээр штэ. Ажил байдаг штэ батчаа. Үгүй энэ муухай юм байна. Одоо жүжигчин болох чи бүтэхгүй дээ сарнай. Заваа нүрт олцсон. Чи ямар муухай юм бэ? Арай хэтрүүлчлээ штэ. Сарнай! Сарнай! Зүгээр миний найз. За, байж гараа за. Сарнай, энэ картаа. Батгуул асуудал биш ээ. Болгоомж юм би ямар байлаа та. Миний цэргэлээд. Мухаар хэлсэн дуучлаараа найзаагаа. Зүгээрээ надад ч гэсэн юм асуудал тохиолдсон. Найз нь ойлгож байна за. Батханд
баяртай гэж хэлээ. Батганы эсрэг номер 1 бүтээгдэхүүн.